8% зургаан хувь илүү болох энэ асуудал дээр бол Монгол банк нэлийн идэвхтэй санаачлалтад ажилламаар байна. Би Монгол банкны дэд ерөнхийлөгч 13 онд хийж байхдаа 21.1 мянган иргэдийг 24% хүүгийн 8% буулгаж болгосон. Тэгээд эцсийн үр дүндээ бол ард түмэл хожиж байгаа юм. За Монгол банк яг уу Монгол банкны алдагдал бол бодлогын алдагдал шүү дээ. Ашиг нь бус байгуулга гэдэг бид нараас ойлгох ёстой. Утгаараа төрөөчийн одоо би хилцэгцэг дээр нь асууж байхад бол 400 тэрбум шаарлагдаж гэж ярьж байсан. Тэгээ энийг нэг санаачлалчлагтай зоригтой хийгээд тэгээ ард түмнийхээ ачаагийн нэг үр мөрийн нацуг. Хоёрт нь энэ нийт зээлийн багцны дийлэнгээ дана хэрэглээний зээлүүд байгаа тань. Бизнесийн зээл өрөөс арахгүй байна. Бизнес зээлж байгаа эдийн засгийн эргэлтэнд оруулна, ажлын байр бий болгоно, хөрөнгө оруулалт авчирна, эдийн засгаа тэлнэ. Энүүн дээр ямар арга хэмжээ авах вэ? Ямар байдлаар одоо хэрэглээний зээлээс шилжиж бизнес үнцэн зээл рүү оруулах уу? Асуулт сууя. За, гуравт нь бол манай төлбөрийн тэмцэл 790 сая доллар ашигтай гарлаа. Худалдааны тэмцэл 4.9 тэрбум доллар ашиг гарлаа. Гэхдээ энэ бодит эдийн засагт ирэхгүй байна. Яагаад гэвэл дийлэнх уул уурхайн компаниуд Монгол банкнд шууд одоо доллар тушаагаад орон төгрөг аваад байгаа. А зах зээл дээр бол доллар хөмсөл үүссэн байгаа. Тэгэхээр үе шаттайгаар одоо эргээд буцаад нөрө банкуд руугаа шилжүүлэх юм уу? Энэ тогтолцоогоо. Мэдээж одоо Монгол банк ч хянажлалтын газар гэж байгаа банкуд. Үүн дээрээ тулгуурлаад хэрвээ ямар нэгэн банк нь одоо зах зээлийн хандлагын манипуляцигээ ашиг олох гэдэг бол тэрийг зогсоож болцоотой шүү дээ. Тэгэхээр энүүн дээр ямар ажилламаар байна. За дэлхийн бүх төв банкнууд forward guidance гэж ярддаг. Тэгэхээр нөгөө нэг өөрсдөөхөө бодлогоо болоод ард түмэн сурталчилж дээрээс нэм байдлаа хүлээлт үүсгээд үүний үр дүнд нь төв банкны одоо нэр хүнд болон одоо бодлогын шийдвэрний илүү нөлөөтэй. Тэгэхээр энүүн дээр ямар байдлаар ямар арга хэмжээ авах вэ? Иргэжил. За хамгийн сүүлийн асуудал нь бол мэдээж бид нэг бодлогын шинэ хэрэгслүүд та бүхэн бодсон уу? 12 онд хүүгийн коридор нээсэн. Үүнээс хойш ямар нэгэн шинэ бодлогын хэрэгсэл болсон л да. Тэгэхээр энүүн дээр босоо төв банкуудыг судал хөдлөж байгаад бас нэг өөр өөр бодлогын хэрэгслүүдэд нэвтрүүл бас зүгээр ч юм уу бодох юм. Ялангуяа Монгол шиг жижиг эдийн засгийн улс оронт бол за ажиллаа. За бидэнгийн логсрын Монгол банкны хэрэглэгч хэрвэлээ. За Батчгур гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ ипотекийн зээл 8% тавьжгаад 2020 оны 10 сарын 1-ээс ингээд 6% шинэ хөтөлбөр рүү шилжсэн. За энэ хооронд бол ингээд хүүний зүрх барсан байна. За ерөнхийдөө ингээд 8-аас 6 болгож 8% зээл авсан иргэдийн зээлийг 6% руу бол шилжүүлэхэд одоо тэр хүүний зүрхүүг бол мэдээж хин нэгэн даах хэвээр. Та сая бол Монгол банк ашигт төлөө биш гэдэг Монгол. Тэгэхээр угаасаа Монгол банк өөрөө нөх хуультай, хуулийнхаа дагуу ажиллана. Тэгэхээр Монгол банкн дээр үүссэн тэр алдагдлыг ямар нэг юмор нөхөхөөр тэр хуулийн дотор нь бас заалт байгаа. Тэгэхээр засгийн газрын бонд хэлбэрээр нөхнө гэдээ бас ингээд заачихсан учраас энэ дээр бол тодорхой хэмжээний улсын хурал ч юм уу шийдвэрлэл гарах хэрэгтэй байна. Тэгэхээр нэгэн л хуультай учраас Монгол банк бол одоо тэр хуулийнхаа дагуу тэргээр явж энийг даах хуулийн зүйл багхгүй учраас улсын хурлаас бол юм уу тодорхой хэмжээний шийдвэр гарах юм. За ингээд 8-6% болох энэ хоорондын зөрүүг нөхөхөд бол ерөнхийдөө нэг 450 тэрэм төгрөг 450-аас нэг 500 тэрэм төгрөгийн юм алдагдал одоо зардал гарах юм цог бол хийсэн байна. За бизнесийн өнөөдөр одоо ерөнхийдөө банкны нийт зээлийн хэмжээ 25 ихнээд өссөн. Ерөнхийдөө зээл бол нэг энэ сүүлийн жилийн хугацаанд 10% өссөн. 1%. За тэр 11% өссөний 1% өсөлтөлт нь бол бизнесийн зээл. За 10% өсөлт нь бол хэрэглээний зээл байгаа. Тэгээ яг таны хэлж байгаагаар бол өнөөдөр банкны салбараас гарч байгаа зээлийн дийлэн хувь нь хэрэглээний зээл ингээд болчиход байгаа. Тэгэхээр Монгол банкны зүгээс бол ерөнхийдөө бизнесийн зээл гарах талаас нь энэ анхл энэ хандлага гарахаас нь эхлүүлээд төлөгийн арга хэмжээнүүд аваа явж байгаа. За хамгийн том авж байгаа арга хэмжээ бол одоо хэрэглээний зээлийн нийт урт хугацааг нь бол богиносгосон. Одоо 30 сараас дээш хугацаатай хэрэглээний зээл гаргаж болохгүй. За мөн өр урлагийн харьцаа байгаа. Өр урлагийн харьцааг гэдэг маань одоо хэрэглээний зээл цалин барьцаалсан ч юм уу зээл авах гэж байгаа хүний орлогын 70% нь бол хэтрүүлэхгүй байхаар зээлийн төлөлтөөр ингээ хийгээд дэлхийд бол нэг
70 гэдэг харьцаа байдаг бол одоо Монгол банк энийг чангаруулад 40 60 гэж харьцаа тогтоход ингээд чангаруулаа явьж байгаа. Хэдий ингээд чангаруулаа явьж байгаа ч гэсэн ерөөхдөө хэрэглээний зээлийн гаралт бол өнөөдөр бол өндөр байгаа та. За, бизнесийн хувьд бол ерөөхдөө нөгөө бодлогын хүү өндөр болчихсон, зээлийн дунд ч хүү өндөр байгаа учраас бол бас яг одоо өндөр хүүтэй зээл авах сонирхохгүй бизнес нь бол банкнаас зээл авахгүй, а сонирхож байгаа нь бол хичнээн эрсдэлтэй ч гэсэн энэ зээл аваа явьж байгаа учраас бол бизнесийн зээл дээр бол өсөлт бол байхгүй наа л ийм л өнөөдөр статистик ба. За, төлбөрийн тэнцэл энэ онд бол ашигтай гарсан. Өнгөрсөн онд бол бас багахан хэмжээний ашигтай гарсан. Тэрнээс өмнө бол одоо Монгол улс зах зээлд орсноос хойш төлбөрийн тэнцэл бол ер нь ашигтай гарч ирсэн. 30 жил бол нэг 3-аас 4 жилд нь л ашигтай гарч. Тэгэхээр одоо л ерөөхдөө нөгөө ковидын дараах хэлийн хаалт залт багх болоод дээр нь одоо экспорт импорт бараа бүтээгдэхүүний үнэ сайн байгаа учраас бол төлбөрийн тэнцэл ингээ ашигтай явж байгаа. За, бидний хувьд бол яг энэ ашигтай байгаа байдлыг бол яг л цөөхөн хэдэн бүтээгдэхүүнээс хамаарал байгаа учраас бол энийг бол байнгын ийм байна гэж харахгүй байгаа. Нэлээ эмзэгл гэдэг байдлаас арддаг юм учраас 24 онд бол бас энэ экспортын бараа бүтээгдэхүүний үн ханш яаж хөдлөх үү гэдгээс бол бүх юм бас хамаархаар байгаа. За, мэдээж төлбөрийн тэнцэл ашигтай гарсан учраас бол Монгол банкны валютын нөөц нэмэгдэж байгаа. Өнөөдрийн байдлаар 3.9 тэрбум доллартай тэнцэж байна. За, төрүүчийн ерөөсө 3-4 7 хоногийн өмнө бол Монгол улсын засгийн газар хөгжлийн банкны одоо өрийг төлж дуусгасан. 350 сая доллар нэг доор гарсан. Нийтээ 600 сая долларын өр бол төлөгдөд дууссан байгаа. За, ингээд бол валютын нөөц бол одоо 350 сая долларын нэг удаагийн төлөлдөр бол ямар нэг өөрчлөлт савлгаа байхгүй байх гэдэг маань ерөөхдөө төлбөрийн тэнцлийн ашигтай байгаа байдал нь ингээд сайнэр нөлөөлж байна л гэж байна. За, хүлээлтийг өдөрдох тал дээр бол Зөнгө 13 цаг болсон учраас шууд онцгой төр завсарлаа. 14 цагаас үргэлжлэв.